Тий. 2 3 Зүүн гар хойно. Яа. Сайн байцгаана уу? Би Гэгээлкогийн ах нь байна гэсэн худлаа. За, би бол Гэгэлко байна. Гэгээл ингээд охин байна. Өнөөдрийн бичлэгийг би 24 цаг болох нэг өдөр хүү болж хүүгийн амьдралаар амьдарч үзнэ нэг хоног. Тэгээд би хүүгийн дуртай ундааг уuna, хүүгийн дуртай хоол идэнэ, хүүгийн дуртай кино үзнэ. Тэгээд бас хүүгийн тоглодог тоглоомуудыг тоглож үзнэ. Би тэгээд хөвгүүдээс мэдэхийн тулд би охин учраас мэдэхгүй. Тэгээ хэдэн хүү найзуудаас асуусан. Тэгээд миний асуулт асуусан бичлэгийн хальтхан үзчих. Сайн уу? Сайн. Юу вэ? Мэдэж байхгүй. За, тэгвэл чи ер нь чи ямар кинонд дуртай вэ? Windows 3. За, тэгвэл ямар хичээл дуртай вэ? Ямар хичээлдээ дуртай вэ? Тарах. Би бичлэгнийхээ төгсгөлд хүү байх ямар байсан тэ сэтгэгдлээ хуваалцсан та нартай reaction гаргана. Одоо бүгдөө бичлэгээр байгаа орцгооё. Эхлээд тоглоомуудыг нь тоглож үзье. Тэгээ би хөвгүүдийн ингээд тоглох дуртай тоглоомуудыг бүр ингээд захиалсан зориулаад, тэгээ миний Каза гэдэг ингээд найз маань YouTuber найз маань надад санал болгосон. За, би ирсэн байна. Unboxing хийцгээе тий. За, би залчлаа, одоо бүгд эхнээс нь яа. Оо, энэ бөмбөг, аймар ойдог бөмбөг. Энэ ёо шар. Ёо, янзын шар. За, сайн уу, толгой. Сайн уу? За, ямар хүү өнгөнд ихэвчлэн дуртай байдаг вэ? Шинхэр улаан ногоон шар. Ёо, миний дуртай өнгө шүү дээ. Тод тийм. Зөөлхөн аймар ойдог. Одоо бүгд ойлгоод үзье. Oh my god, би за, энэ бөмбөг бол таалагдлаа. Дараагийнх энэ бүр аймар том хайрцагтай юм байна. Аа, Скри. Яа, нэг энийг ч одоо монголоор яг юу гэдэг юм бэ? Хамгийн гол юм нь бол задлаж тоолох шүү дээ. За, гитар хэвлүүлж чадах юм аа. Оо! Би өстө бильярд тоглож могож харж байгаа ч. Йоо, энэ бөмбөгүүд нь ямар аймар чихэр шиг юм бэ? Яа. За, өөр юм байхгүй. Яа, угсрын одоо бүгд рүү гоё. Йоо, гоё. За, чи энэ бүгдөө скотч тийм шүү дээ. Нөгөөд нь скотч тагч аяа би. Энэ хоёр хөл байх яа, хоёр хөл. Хоёр хөл шүү. Тэгсэн чинь ийм юм байж шүү дээ. Энэ толгойн гот юм байна. За, ингэж хийх юм шүү дээ. Вау. Вау. Энэ айгүй хөөрхөн сэтгэл юм шүү. За, сайн орсноо. За, сайн сайн. За, дахиад нэг ингээд сайн ороо хүү юм чи. Тэ. Ямар хөөрхөн. Энийн учрыг би олчлоо. Ингээд ингэж тавьж байгаа бөмбөгүүдийг хийх юм ээ. Яа, энэ бөмбөгүүд нь ямар аймар юу шиг харагдсан бэ? Бохь шиг харагддаг юм бэ сүнөө. Чихрэн бохь гэдэг чинь үү. Хамраад өгнө. Хараас бусдын юм өгнө. Ийм л өнгөтэй. Тэгээд энэ юу өөрөөсөө тоглож. Яаж байрлалтай бүүм ичтэй юу ч За за өрцөн. Одоо ингэж чагаад харьяагаа эндийн ингэж тавьж байгаад яадаг гэдэг шүү дээ. Айс авлаа. Тэгээд хэр их бөмбөг оруулах нь харцгаая. За, 3 и яг Oh my god. Одоо энэ намайг өдөөд байгаа юм. За, 3 Are you kidding me, bro? Энэ гардаггүй юм байна. Э? оо ёо. За. За, тэгэхээр one more time. Try again. Ямар ч nice юм байна шүү, guys. За, энийгээ түн даралт хийгээд таны бильярд гэдэг тоглоом бол нэлээд ур чадвар шаардах юм байна шүү, guys. Би эхний удаа захиалгахдаа за ингээд пян гэж айгүй гоё очих багтаг гэсэн чинь амар амар. За, ямар ч эндээс нэг хайрцагтай дөрвөлжин юм баригдаж байна. Тэр бол fingerboard байна, хараа. Ийм жижигхэн одоо 2 3-аар яадаг. Йой, энэ аймар надад таалагдсан. Энэ ойр модонд орсон. Тэгээд авъя гэж бодсон. За, олдохгүй байсан. Тэгсэн чинь Temu-д л гоё жижиг олон төрлийн тэр 2 3 гутал мутал өмөд цавз байдаг юм хэлсэн үү. Ямар юм бол та. Йоо, йоо, ямар аймар чанартай юм бэ? Юу энэ гар талын дараа. Йоо, аймар гоё гаралтай. Тэгээ бас юм тавиуртайгаа юм билээ. Гал гоё юм байна. Йоо. За, одоо бол явтаж баглаад байна, төхөөд байна. Ингэж ирлээ, ирэнгүүтээ хүмүүс ч бүр ингэ аймар гулгадаг юм билээ. Ингэж үсэнгүүтээ ингэж эргүүлж мэргүүлээл. Одоо би танаар харуулж хүмүүс ингэж та бүр ингэж мэргээ. Тэнгүүтээ эргүүлж мэргүүлээ. Тэнгүүтээ ингээд ийм 50 ийм хүндээ ингэж мэргүүнгүүтээ эргүүлж буугаад аймар гулгадаг юм билээ. Ямар ч тааштай гоё юм шиг. За, дахиад дэвэрлээ. За. Oh my god. Хүн гулгаж ирсэн бол тэгээд л үнэхээр шүү баг. Гулглаа. Пяа гэсэн. Яг өчгөн дугуйтай. Би энийг цагаан сараар харж ирсэн. Цагаан сараар. Энэ миний даас энэ жоо энэ байсан бол арай уйтгартай юм болов уу? Энэ арай л өндөр юм шүү те. Тийм байна, тийм байна. Энэ бол яг гоё надад таарсан юм шиг байна. Fingerboard бол үнэхээр сонирхолтой байлаа. Үнэхээр like. Тэгээд эрэгтэй одоо хүүхдүүдийн тоглоом бол надад аймар сонирхолтой санагдчихэв. За, дараагийнх нь. What? За, өдөр харцгаая. Сагс. Би сагс тоглох байна. Тоглодог юм. Тоглох дуртай маяг. Энэ хараа. Я одоо я та нарт яаж тайлбарлах юм? Оо, тийм. Юу? Одоо ингэж сагс тоглох юм. Тэгэхээр энийг ингэж юм дотоо тогтоогоо тий. Энэ ухаан э аа энэ дээр стикер наагаад ингэж харагдсан шүү дээ. Яа, ямар толгойтой. За, энэ сайн хийгээд өгөн зөө. Одоо ингэ хараа. Ингээд ийш орох хэвээр. За, энэ сайн тэгшгээ ингээ орж шүү дээ. За, ингээд тэгшгээ яаж байгаа. За эхний туршилт бүгдөрөө. Эхний яа яа даваад гарчлаа. За, дараагийн оролдлого. Гэж яагаад ингэж тавьж байгаа тий. За, ингээд та нар сайн харж байгаа. Харсанчлаа. За, сайн сонгож өгөхгүй саниат дээр яалаа. Дээгүүр ингээд явчих шиг боллоо. Йоо, байнга босож хэцүү юм байна. Oh my. Ай. Yo! Yes, I did it! Yo! Би чадаад байна. За, дахиад нэг оролцгоо. Өө, яана. Өнхрөөд явчлаа чи. Ее, бүр аймар байгаа шүү. Нэг дор зүгээр гурав. Йоо, аймар штэ би ер нь. Йоо, хүүхэд ямар гоё юм тоглодог юм бэ? Энийг ингээд тоглоод байгаа жоохон уур хүрсэн ч байнга тогломоор ингээд санагдаад оруулчихгоод яг айгүй гоё баярлангуутаа дахиж тогломоор санагдаад байна бүү. Тэр хүүхдийн тоглоом ийм гэж ерөөсөө бодоогүй. За, бичлэгээ үргэлжлүүлцгээе бүгдөрөө. За, бид. Хэдхэн үлдсэн юм шиг вэ? Одоо харж байгаа чи. Гонки Squid Game-ийн нөгөө хамгийн сүүлийн дугаар дээр гардаг тоглоом байна. Манай За, сайн байна уу? Би чамаас нэг хэдэн асуулт асууя за юу. Тэгвэл ямар тоглоомонд ер нь ихэвчлэн дуртай вэ? Аа, Squid Game-ийн тоглоом. Тийм, Squid Game-ийн тоглоом байна. Би энийг тоглож ирсэн. Тоглож байсан. Гэхдээ ер нь муутай ч гэхдээ ямар ч би яаж тоглох юм мэднэ. Одоо ингэ тавиур нэг байхгүй. Манай ангийн хүүхдүүд заримд нь байдаг яг юм. Үгүй. Ултраас нэг сони тий. Ирзэн хаяг юм шүү заа. Одоо ингээд л тавьтна гэсэн үг байхгүй тий. За ээж одоо энийгээ ингээд шагаа шүрэхтэйг төстэй маягийн гэх юм уу. За. Oh my God. Йоо, яг хуруугаар шүргээд байна. Oh my God. Йоо, хурууны завсраар уначлаа. Таны ганц. За, мэдэхгүй ямагтаа ч ингэж бүргээ авангуутаа ингэж шидлээ, ингэж тогтоолоо. Тогтоосны дараа ингэж явдаг. Тийм. За, би иймэрхүү тоглоом байна. За, дараагийнх нь Spider-Man. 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 Ямар ундаанд дуртай вэ? Мульт гэдэг ундаа дуртай. Тийм. Тэгвэл нэг нь мульт гэж хэлсэн болохоор би мульт одоо уух гэж байна. Мульт бас гоё шүү тий. Хүчтэй бол хүчтэй. За. Nice. Spider-Man. Тэгээд тийм хоёр сүртэй нэг пин гэж би тэр. За, ингээд гарын дээр зүүгээд би танаас гоё одоо буудаж харгаж үзүүлье. Одоо сумаа ийшээ хийгээд үнэхээр сонирхолтой. Аа, за, ингээ орцсон. Хоёулын энэ нэг сумаа хийж чимгэлч. За, би буудлаа одоо. За, гурваа гэж. Эш одоо гурваа и я. Хөөх эм хол явж шít. Хамгийн сүүлд сүүлд хоёр үлдсэн байна. Гурав байна, гурав байна, гурав байна. За, энэ нь энийг яг том юм бодож үзсэн. Үгүй юм байна, жижигхэн юм байна. Энэ нэг дээрээс одоо шатан дээр гарангуутаа ингээд унагааж мунгаагаад дээднээс нь тоглоом. Тэгэнгүүт энэ одоо энэ чи одоо энэ яаж тайлбарлах вэ? Дотроо дахиад ууцтай ингэж байгаа. Йоо, юу юм бэ? Оо. Энэ ямар царай муу том гэх. Сунж мунаагаад ингэж дээр сунгаагаад ингэж юм. Энэ гэхдээ унахгүй, энэ аюу хийтэй. Аймар энэ хараа энэ одоо ийм аймар хийтэй. Яа. Гэхдээ хөөрхөн шүү бас. Аа, гараанаас сунадаг юм биш тараа. Helicopter, helicopter. Өнөөдөр аймар хүүш мштэй аймар уйлж хөрлөө дуу. Хамгийн сүүлийн тоглоом байна. Энэ одоо юу вэ? Аа, нөгөө юу аха хөдөлгөөнд оруулах хүн байхаа. Хүмүүс нөгөө хөдөлгөөнд оруулах тавьчихдаг. Яа, мөн үү? Энийг би ийм гэж бодоогүй ш. Би бодоогүй. Э. Оо, юу дээ? Өөрөө хийх юм биш үү? Зүгээр энгийн биш бүр зэвсэгтэй юу юм. Ийм дахь сүх. Буу сэлэм. Тэгээд бас гараа сольдог юм билээ юм байсан. Ийм гараа. Гартай сунаа.. Тэгээд л гарын одоо ингэ салгаж байгаа л. Одоо ингээ юун дээр суулгацсан. Эсвэл зүгээр хөлийг ингээд л суулгач л та тий. Унтган дээр. Ингээд л. Ага. Пиу. Одоо гараа ингэ ташаа нисгэж ингээд. Ингээ юм. Ямар хоол вэ? Паста. Би сая Мөнхчингийн хэлсэнчлэн гоё паста хийж идсэн юм ба л та. Даанч бичлэг хийх гэсэн чинь цэнээд дууссан юм аа. Тэгээд ойлгоорой юм юм хүү ах хийм дүгнэлтээ хэлье. Хүү байх нэг өдөрт хүү ах надад их сонирхолтой байлаа. Ингээд үсэр царайгаар царайд байх бас гоё байлаа. Тоглоом нь бол үнэхээр л надад бол аймар гоё таалагдсан. Айгүй гоё хөгжилтэй санагдсан. Тийм бас би хөвгүүдээс нэг юм анзаарсан. Тэр нь манай ангийн Битүү гэдэг найз бол их уушлах гуйдаг, тэвчээртэй ингээд зан чанартай юм байна лээ. Тэгээд ер нь ихэнх хөвгүүд нь тийм юм билээ манай анги. Тэгээд бас өнөөдөр би бол хүүхдтэй юм ярьж ярьсан. Юм ихэвчлэн хөвгүүдтэй юм ярьж тоглосон. Тэгээд охидуудтай ярьсан л та, гэхдээ ихэвчлэн хөвгүүдтэйгээ бас ярилцсан. Манай ангийн багш бол нэг юм хэлж ирсэн. Охидууд айгүй эмзэг, жоохон үгээр гомдож юм шууд уйлдаг, биш ч юм уу шууд уйлдаг эмзэг. Харин хөвгүүд нь илүү хүчирхэг гомдох юм бол ерөөсөө уйлдаггүй те. Эсвэл бэртэж гэмтэх юм бол тэгж айгүй уйлдаггүй, илүү хүчирхэг байдаг юм билээ. Тэрийг яг үнэн юм билээ, би охидуудтайгаа бичлэг хийнэ. Гоё ингээ girls day гэдэг те. Дандаа бүх юм охидууд бүх юм ягаанаар төсөөлсөн. Би бол нэг юм анзаарсан. Тэр нь бол бүх хөвгүүд ер нь ихэвчлэн ягаан өнгөнд дургүй байдаг юм билээ шүү. Тэгээд ягаан өнгөтэй юмнууд аваад одоо төрсөдөд дөрөгдөх юм бол ягаан өнгөтэй юм аваад дэмий байх шүү. Нэг цэнхэр мэрэг цэнхэр эсвэл шар мар тэ тиймэрхүү өнгө дээр юм билээ шүү. Улбар шар ч юм уу. Энэ бичлэгээс нэг давуу тал олсон. Тэр нь юу вэ гэхээр ингээд хүүгийн төрсөн өдөр дурагдах юм бол ямар бэлэг авах вэ? Шууд я мэдээ за тийм юм авчи тэр таалагдах байх гэтэл мэддэг. Яагаад гэвэл би тоглоом тоглоод энэ юм сонирхолтой тийм ээ. Энэ жоохон тиймэрхүү байдаг юм байна гэж ойлгосон учраас ер нь яг амар хялбар болчихдог. Тэгэхээр та нарт хүүгийн төрсөн өдөрт өргөжж байгаа бол бас тэгээд миний бичлэг үзээд сонирхлын ойлгоорой. За тэгээд ингээд миний бичлэг энэ хүртэл өндөрлөлөө. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр пока. Like, subscribe.